Нэгдүгээр цагт Бурхан номын оронд төмөн олон шавнаар Эрдэм номын мөрхөн шавлин суудаг байжээ. Хүн бүр 5 эрдэмт шамтан суралцаж их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд Эрдэм номын оройд хүрэх гэж чармааж байлаа. Гэтэл тэдний дундаас нэгэн банд 3 жил Эрдэм ном заалгасан боловч юу ч сурсангүй гинэ. Түүний нэрийг Царцаа хочод намжил гэдэг. Царцаа намжил номын ёсыг зөрчин элдв дүртэн сахил санаваараа алдан дэггүтэж Эрдэм номдоо анхаардаггүй байлаа. Тэр цагт Бурхан багш номын өргөндөө заларч хурал номондоо хожигдсон ирсэн Царцаа намжилд хандан "За Царцаа намжил чи 3 жил ном үзээд юу ч сурсангүй. Одоо нутаг таан буц" гэжээ. Царцаа намжил номын багштай "Багшаа, би ном сурсангүй болохоор нутагтаа буцаж чадахгүй. Танд л унах байх та. Иймд та одоо надад ганц л удаа ном заагаад өгөөч" гэж гуйсанд номын багш нь "Чамд одоо ямар ч ном заахгүй. Чи зөвхөн замдаа таарсан зүйлээ цээжилж яв. Тамаас гарахад чинь туслах Эрдэм тэрл болог" гэвэ. Ингээд Царцаа намжил ном сурсангүй гайгаар там дунжигнэ. Гэтэл нэгэн бараан шуу ваг гэсээр хажуугаар нь өнгөрчээ. Царцаа намжил бараан шууг харж байснаа замдаа тохиолдсон бүхнээ цээжилж яв. Тамаас гарахад чинь туслах Эрдэм тэр болог гэсэн багшийнхаа сургаалыг санаж энэ тохиолдсон явдлыг чэжилжээ.